Надада би жоохон багт өвөөд өгөөний гой амьдны газар орж ирсэн юм аа. Нэр нь юу ч хэлээд. Өрөөр илүү. Гүрөөр жилүү. Тэрний нэрийг санах гэд юус санахгүй. Жигний өнүүд нь нэгтэй ямардаж амар гой амьдтай байсан. Аа чи нөгөө юу хэлээд байна уу? Нөгөө юу? Харин гинээ чиний чинь хэлээд байна. Нэр нь юу лээ? Таар чинь юу яриад байгаа юм бэ? Нөгөө л гээд ах юм. Харин тийм нөгөө л гээд ах юм. Харин гээд санах байгаад байна. Миний тарих бүр унтарчихжээ. Э? Унтарнаа. Тарих аа. Тарих гэдэг чинь толгой дотор л идэг зүйл үсттэй. Тэсээ. За найзуудаа, хүний тарихны бүтцийг ерөнхийдөө баг тарих, дунд тарих, их тарих, завсрын урт өвтөр химээ ангилж авч үздэг байхгүй юу? Ойлгосон уу? Пүү! Хитэн тарих байгаад байгаа юм чи болоо. Яасан? Ямар яасан юу гинэ? Нөгөө их багийн дундын завтай тарих гинэ үү? Юун завтай вэ? Завсрын гээчи. Хой, Эсо, питэд ингэж хэлгэр чи юроосо ойлгохгүй юм байна. Хитүүлийн нөгөө VR төхөөрөмжөөр аялаад үзчихье л да. Цаг хугацаагаар аялж ийсэн юм чи тархиг өөрөө сорж болох уу? Хэ? Окей. Тэгвэл бидний би эрэхтэнд юу хэрэгтэй байдаг талаар мэдмээр байна шүү. Ойлгосноо Эсо? Ойлголоо. Би та нарт сонирхолтой байдлаар VR төхөөрөмж ашиглаад гоё үзүүлэх заяа юу? Хөөх, юм хаалганууд вэ? Харин тий? Тарих. Оо шиг хаттаад зүрх гинү. Эсэ энд яагаад хаалганууд аа? Эхлээ үгүй шүү. Тэгэхээр та эдийн сонирхоод байсан тарих руу орцгоё. Хөөх, энэ том чинь тарих юм уу? Аа, тарих гэж ийм хэлбэртэй байд юм уу? Манайхаа хөлийн мөрөө хардаа гэрэлтэй дээштээ. Хөөх, тийм биш. Ямар хурдм юм бэ? Зя. Тэгэхээр энэ тарих юм байна. Одоо тэгээ яах вэ? Хэн тайлбарж өгөх үү? Би тайлбарлнаа. Чие. Оо. Ярьдаг гэдгийг хэлээ мартчихсан биз шүү дээ. Намайг тарих гэдэг. Энэ бол баг тарих. Энэ дунд энэ бол завсрын. Тэрийн дөрөв Эсогоос сонсон л тоо. Гэхдээ энэ олон тарихнууд яг ямар үрэхтэй хилээд өгч болох уу? Болноо. Их тарих нь мэдрэхийг хариуцдаг. Харин бага тарих нь хөдөлгөөн, дунд тарих нь булчингийн хөдөлгөөнийг зохицуулдаг. Завсрын тарих нь бодисын солилцоог, мөн урт өвтөр тарих нь зүрх судас, амьсгалын үйл ажиллагааг зохицуулах үүрэгтэй ажилддаг. Гэхдээ энэ хажууд байгаа тарих нь яац юм? Үлээд байгаа юм. Чимээгүй айлда тооны. Тариха, хүүхдүүдэд зөвлөгөө өгөөч. Тэглгүй яах вэ? Хүүхдүүд та бүхэн минь шин тэжээлтэй хоол хүнсээ сайн хэрэглэж, ном сэтгүүл уншиж, тариха шин мэдээллээр дүргэж байх хэрэгтэй шүү. Харин утсыг олон цагаар оролдоод байвал тарих маань үйл ажиллагаагаа хэвэн явуулах чадваргүй болоод их л хэцүү болдог доо. Тэгээд л би олон цагаар уцаараа тоглохоор нүд аргаа толгоо өвдөд байсан юм бэ шти. Ойлголоо тарих. Мэдээлэл өгсөнд баярлалаа. За, дараагийн алган дээр очицгаая. Зүрх гинү. Орцгоё. Манаха энэ нь бас ярддаг уу? Тий. Намайг зүрх гэдэг. Би бол хүнийг амьдруулдаг чухал эрхтний нэг юм. Би бүх эрхтнүүдэд шин тэжээлийг цусаар дамжуулж өгдөг. Бид нарт зүрхэнд ямар нэгэн эрэгтэй зөвлөгөө өгөөч.
Та нар дасгал хөдөлгөөн сайн хийх хэрэгтэй шүү. Дасгал хөдөлгөөн хийснээр цусны эргэлт сайжирч зүрх надад маш хэрэгтэй. Аа, за за, ойлголоо. Би ч их спортлог л доо. За, манайхан. Энэ бол уушиг. Сайн хүүхдүүдээ, намайг уушиг гэдэг. Миний ачаар та бүхэн амьсгалдаг. Хүүхдүүд та нар агаар амьсгалах үед уушиг бид томорч, харин агаараа гадагшлуулах үед уушиг бид жижигэрдэг. Ингиж буруу амьсгалж болохгүй шүү. Хамраараа амьсгалаа аваад амаараа гаргана. За, ойлголоо. Зөв амьсгалах нь хамраараа агаараа аваад хамраараа гаргана. Тэр уушиг яаж явь? Хавар алчихсан мах юм. Энэ уушиг хордчихсан байхгүй юу? Тамхины утаа, машины утаа, амьсгалын замын вирус гээд их муу байгаа. Хүүхдүүдээ, та нар минь цэвэр агаарт сайн гарч зөв амьсгалж байгаарай. Мөн ханаад томоо хүрсэн үедээ маска сайн зүүж байх хэрэгтэй шүү. Одоо хэдүүлээ. Ходоодтай танилццгаая. Намайг ходоод гэдэг. Би та бүхний идэж уудаг бүх хүнсийг боловсруулдаг. Хоол хүнсийг зохицуулж задлагдаг гэх юм уу та? Энэ ходоодн дотор юу байгаа юм бэ? Ямар амар харагдаж байна? Харин тийм ногорол сониогтой олчжээ. Ихэл муу байна уу? Янз бүрийн юм хольж идээд, түргэн хоолж идээд, хийжүүлсэн ундаач хэрэглээд, хоорондоо таарах таарахгүй хүнснүүдийг холиод л тэгээд би энэ бүхнийг зохицуулж дийлэхгүй яах учраа олохгүй л байна. Хараад байхад энэ ходоодон байгаа юмс их жижигхэн. Харин таны ходоодон байгаа юмс бараг л юу гэдэг нь мэдэгдэж шти. Миний харж байгаагаар тэнч ярсан дүмсээ. Энэ бас том жигрээн. Тэр одоо юу вэ бах уу? Тэр ордоо урт урт юмнууд дэлгэн үү? Харин тийм ээ. Хоолоо сайн зайжилж идэхгүй болохоор бүхэл бүхлээрээ ороод тэрийг нь би задал шингээх гэж их л зовж байна. За за, манайхаа одоо хэдүүлээ явцгаах уу? Хэрэгтэй мэдээллүүдээ зөндөө авчлаа. Бас дээрэс нь цаг орой болж байна. Тэнди! Сайч нилээ их юм ойлгож авлаа шүү. Дасгал хөдөлгөөнөө сайн инэ. Эд эрэгтнүүд маань их л завгүй ажилладаг юм байна. Хідүүлээ дасгал хөдөлгөөн сайн хийж, эрүүл хооллож, хоолоо сайн жижилж идэх хэрэгтэй юм байна. Одооноос эрүүл зөв шин тэжээлтэй хоол иднэ. Өнөөдрөөс хоолоо сайн жижилж иднэ. Тэгвэл би одооноос эрт унтаж уцаа багварлахдаг болно. Тэгээд мөн яг л их хөөгдөөдээ амьсгалаа зөв аван шүү дээ. Дагаад хийгээрэй хөөгдөөдээ хамраараа аваад амраа гаргаа. Яг зөв.